Аривын төр үзэгчдээ MBC News мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. Цогцлбор 2 дугаар сургуулийн 40 жилийн он арга хэмжээ маргааш эхэллээ. Түргэн сумын нутагт төргийн үеийн 3 дурсгалыг хашаа хайсжуулжээ. Нөхөн сэргэлт нэрээр хууль бус алт толборлох үйл ажиллагааг таслан зогсоожээ. Швейцарын PCS оюутны байгууллагын гишүүд Улаангом Политехник коллежийн багш ажилчдын хүүхдүүдэд англи хэлний сургалт явуулжээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнүүд анхаарал хандуулна. Эхний мэдээ. Орос улсаас бэлгэндээ барьж өгсөн цогцлбор 2 дугаар сургуулийн 40 жилийн ой энэ онд тохиож байгаа билээ. Тэгвэл ойн арга хэмжээ албан ёсоор энэ сарын 18, 19, 20-нд зохион байгуулагдах юм байна. 1977 онд Орос ахнаар бэлэг болгон барьж өгсөн бэлгийн сургуулийн цогцлбор 2 дугаар сургуулийн түүхэд 40 жилийн ой энэ онд тохиож байгаа. Тус сургуулийн үеийн төгсөгчид удирдлагууд багш ажилчид одоо ажиллаж байгаа багш ажилчид сургуулийнхаа түүхт ойн баярын арга хэмжээг энэ сарын 18, 19, 20-ны өдрүүдэд зохион байгуулахаар болсон. Тэгвэл өнөөдөр зочид төлөөлөгчдийг хүлээн авах бэлгийн сургууль 40 жил номын нээлттэй боловсролын инновац ба хөгжил сэдвт эрдэм шинжилгээний баг хурал зэрэг үйл ажиллагаануудыг зохион байгуулах бол маргааш ойн баяр наадмын нээлттэй үндэсний бүхэн барилдаан баярын хурал концерт болох юм байна. Цогцлбор 2 дугаар сургуулийн 40 жилийн үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн үеийн багш ажилчид, төгсөгчид одоо суралцж байгаа суралцагчид, түүний эцэгчүүдэд тэгээ нийт ус аймгийнхаа ард иргэдэд сургуулигаа 40 жилийн мэндийг хүргье. За манай сургуулийн 40 жилийн хүрээнд өнөөдөр бол бас зочид төлөөлөгч хүлээж авч байрлуулж байна. За тэгээд нэг цагаас бол анги танхимтайгаа танилцах, музей үзэх ажиллагаа явагдана. За 3 цагаас бол номын баяр эрдэм шинжилгээний баг хурал болно. За орой бол 19 цагаас хүндэтгэлийн хүлээн авалт үйл ажиллагаа болно. За маргааш өглөө 19-нд бол нэлээд гол үйл ажиллагаанууд болно. Өглөө 8:30-аас нээлтийн үйл ажиллагаа маршал хэдэн балын талбайд болно. За мөн түүний дараа залгаад баярын хурал, хүндэтгэлийн концерт хөгжим драмын театрт болно. За өдөө шooш бол 2 цагаас наадмын талбайд хүчит өгөхийн барилдаан болно. За энэ барилдааны үеэр бол бас насанд хүрэгчдийн барилдаан. За 2 ангиллаар өсвөрийн бүх барилдан. За мөн 60 м, 100 м, 400 м, 800 м-ийн хүүхдийн гүйлтийн тэмцээн бас болох юм аа. За орой нь бол Геван Баатрын талбайд төрлөх сургуулийг төгссөн төгсөгчдийн цэнгүүн болно. Тэгээд манай энэ үйл ажиллагаанд хүрэлцэн хийж оролцохыг урьж байна. Цогцлбор 2 дугаар сургуультай ажил амьдралаа холбосон үеийн удирдлага багш ажилчид төгсөгчид болон Увс аймгийн ард иргэдийг ойн баярын үйл ажиллагаанд хүрэлцэн ирэхийг тус сургуулийн захиргаанаас уриаллаа. Дараагийн мэдээ. Боловсрол соёл шинжилгээ ухааны спортын яам аймгийн засаг даргатай байгуулсан гэрээ болон аймгийн музейн жилийн ажлын төлөвлөгөөнд тусгацсны дагуу жилд дунджаар 3 түүх соёлын үл хөдлөх дурсгалд хашаа хайс барьж хамгаалтанд авдаг байна. Энэ жилийн хувьд Түргэн сумын нутагт байрлах төргийн үеийн 3 хүн жолон хөшөөнд хашаа хайс барьсан байна. 2017 оны 8 дугаар сарын 10-наас 11-ний өдрүүдэд аймгийн музей Түргэн сумын засаг даргын тамийн газар сумын соёлын төвтэй хамтран Түргэн сумын 2 дугаар багийн хүүтэн хошууны адагт байрлах түргэн үеийн түүх соёлын үл хөдлөх 3 дурсгалд хашаа хайс барьж хадгалалт хамгаалтыг сайжруулсан байна. Соёлын өвийг хамгаалах тухай хуулийн 17-гийн 1-2 24 дахь заалтуудын хэрэгжилтийг хангаж ажилласан энэ юм а. Соёлын үнэт төв болох хүн чулуун хөшөө гадны нөлөөллөөс болж унсан байсныг босгож инхүү хашаа барьж хамгаалжээ. Мөн энэ үеэр нутгийн иргэдэд соёлын өвийн тухай хуулийг сурталчилж тухайн өвийг хэрхэн хамгаалах тухай мэдээлэл өгч ажилласан байна. Жилд дунджаар 3 түүх соёлын үл хөдлөх дурсгалыг инхүү хашаа хайс барьж хамгаалдаг байна. За Увс аймгийн музей Түргэн сумын засаг даргын тамгын газар соёлын төв хамтран Түргэн сумд байрлах төргийн үеийн 3 хүн чулууг хашаа хайсжуулж хамгаалтанд аваад ирлээ. За мөн аймгийн засаг дарга сайтай байгуулсан гэрээ Увс аймгийн музейн жилийн ажлын төлөвлөгөөнд туссны дагуу түүх соёлын үйл хөдлөх дурсгалыг
хадгалалт хамгаалтанд авах. За мөн ойр орчмын айл иргэдэд соёлын тухай хуулийг сурталчлан таниулах, үл хөдлөх дурсгалуулыг эзэмжүүлэх ажлыг бол манай музейн баг бүрэлдэхүүн 2017 оны 8 сарын 10-наас 12-ны хооронд түргэн суманд ажиллаад ирлээ. За мөн энэхүү ажлын хүрээнд бас сүүлийн жилүүдэд бол түүх соёлын үл хөдлөх дурсгалын хууль бус малтлага манай аймагт бол мэрс хэр явагдаж байна. За энэ талаар бас ард иргэдтэйгээ уулзаж одоо таниулж тийм ээ. Тодорхой хэмжээнд малтлага явуулж байсан нөхцөлд бол сумын бүртгэл мэдээллийн сан болох соёлын төв, застаргын тамгын газар, за мөн аймгийн бүртгэл мэдээллийн сан болох аймгийн музейн одоо ажилтнуудад одоо яаралтай мэдэгдэх, за түүнчлэн одоо шат шатны арга хэмжээг бол авах талаар одоо ард иргэдэд бол хуулийг бол сурталчилан таниулсан. За өнгөрсөн онд бол хэд хэдэн сумд бол хууль бус малтлага явагдсан хэдийч одоо өлгийн сумд үл хөдлөх дурсгалыг бол хүнд нь малтлага явуулсан байсан. Хэвлэл мэдээллийн газраас одоо мэдээлэл авч одоо төрийн байгууллагад ажиллаж явах жишээний дараа ийм алдаа гаргахгүй тулд сурталчилан таниулах. За мөн одоо ард иргэд бол төрийн байгууллагын уялдаа холбоог сайжруулах шаардлага тулгарч байгаа. За ингэхийн тулд одоо хамгийн эхний ажлуудын нэг болох одоо түргэн суманд 2 дугааргийн нутагт одоо ард иргэдтэйгээ уулзалтыг хийж ард иргэдэд бас хуулийг бол сурталчлан ажиллалаа. Ялангуяа хүн чулуун хөшөө хэрэгсүр зэрэг түүх соёлын дурсгалыг санаатаагаар ухаж тухайн дурсгалыг гэмтэх үйлдэлүүд гардаг байна. Хамгийн сүүлдэлгэхэд үлгийн суманд хэрэгсүр ухсан байсныг хизээ хойно нь мэдсэн байдаг. Тэгвэл түүх дурсгалыг санаатаагаар ухаж гэмтэж байгаа үйлдэлийг харсан тохиолдолд Яралтай сумын засаг даргын тамгын газар болон соёлын төв цаашлаад аймгийн музейд хандах шаардлагатай гинэ. Генийн өөрчлөлттэй хүнсийг кодоор нь таньж болно. Шинжлэх ухаан, техник, технологи хөгжихийн хэрээр олон дэвшилтэл зүйлс гарч ирж байгаа билээ. Гэвч сайн хажуугаар саар зүйлсч байгаа юм. 21-р зууны иргэдэд хамгийн гол аюул болоод байгаа зүйл бол генийн өөрчлөлттэй хүнс гэхэд хэлсдэхгүй. Генийн өөрчлөлттэй хүнс нь олон талын сөрөг нөлөөтэй байдаг байна. Тухайлбал шинжлэмэл ургийн нөлөөгөөр дархлаас уларч харшилыг өдөөнө. Хүний эзэнд антибиотик, тэсвэртэй хорт үчил бактериуд бий болох гэх мэт сөрөг нөлөөтэй гинэ. Тэгвэл генийн өөрчлөлттэй хүнснээс гэр бүлээ хийгээд өөрийгөө хэрхэн хамгаалах вэ? Бидний анзаарлагыг хууль чаятай хүнсний бүтээгдэхүүн дээр их жижиг наалтанд тухайн жимс ногооны бүх мэдээллийг агуулж байдаг код өвхийн шошго юм а. Тус шошгоны мэдээллийг дараах байдлаараа тайлж уншин хэрв шошгон дээр 4 оронтой 3 буюу 4-оор эхэлсэн кодтой байвал бордоо ашигласан гэсэн үг юм а. Харин 5 оронтой 9-оор эхэлсэн кодтой байвал хүний эрүүл мэндэд хамгийн тусдаа органик хүнс байх ажээ. Харин эсвэргээрээ генийн өөрчлөлттэй хүнсний код нь 5 оронтой бөгөөд 8-аар эхэлсэн кодтой байдаг байна. Өсвөрийн тамирчид 14 жингийн 12-т төрүүллээ. Монгол дөрөвт ноол улсын хүүхдийн спортын наадмын чөлөө төвхийн тэмцээн сонгон ярхан дүүргийн спорт цогцлборт энэ сарын 15-16-ны өдөр болж өндөрлөө. 7 дахь удаагийн наадамд Монгол улсын 54, Орос улсын Бурятаас 11, Бүгд найрамдах Хятад ард улсын Өвөр Монголын Өвтө зас хорны 13, нийт 78 тамирчин 14 жинд өрсөлдөжээ. Эхний өдөр хүүхдийн 46, 54, 76, охидын 40, 46, 56, 70 кг-ийн жингийн барилдаан болж манай улсын өсвөрийн бөхчүүд 6 жинд нь аваргалсан. Тухайлбал хүүхдийн 54 кг-д буд, 76 кг-д бөхчүүд, охидын 40 кг-д оюун дээр, 46 кг-д отхон туяа, 56 кг-д хонгор зул, 70 кг-д намуун зайнаар ялсан юм а. Харин Бурятын дамжин цэрэн жапо 46 кг-д аваргалсан. Тэгвэл сүүлийн өдөр хүүхдийн 42, 50, 63, 100, охидын 43, 52, 60 кг-ийн жингийн барилдаан болж Монгол тамирчид 6 жинд нь аваргалжээ. Үүнд хүүхдийн 42 кг налах дүүргийн голомт цогцлбор сургуулийн тамирчин мөнх төгөлдөр 50 кг-д Бурятын Валидимир Иринчинов, 63 кг Дархуул аймгийн Хасуу Мегастарс клубын тамирчин Сүлдхүү, 100 кг Баянгор аймгийн тамирчин Батмагна, охидын 43 кг Жианко клубын тамирчин Отхон Жаргал, 52 кг Тус клубын Эрдэнэ сувд, 60 кг биеийн тамирын спортын дунд сургуулийн оюун нэртнээр жин тус бүртээ ялалт байгуулсан байна. Ийхүү Монголын өсвөрийн тамирчид нутгийн төвжин дээр 14 жингийн 12-т аваргаллаа. Харин үлдсэн 2 алтыг нь Бурятын хөвгүүд хүртсэн юм а. Дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурал болж байна. Дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурлын нээлттэй төрийн ордонд боллоо. Монгол дахь дэлхийн яруу найргийн өдрүүд арга хэмжээнд оролцохоор дэлхийн 40 гаруй улсын 200 гаруй яруу найрагч Монгол улсад хүрэлцэн иржээ.
Монголын соёл яруу найргийн темаас санаачлан зохион байгуулж байгаа Монгол дахь дэлхийн яруу найргийн өдрүүд арга хэмжээний хүрээнд дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурал Улаанбаатар хотод өнөөдөр болж байна. Арга хэмжээний дэлхийн нэргүндтэй урлаг соёлын зүтгэлт нь уран зохиолын салбарын Нобелийн шагналтан гүн ухаантан соён гэгэрүүлэгч зохиолч нийтлэлж яруу найрагчид оролцож байгаа юм. Мөн Монголын түүх соёл өв уламжлал байгаль ард түмний тухай шүүлэг яруу найраг нийтлэг дэлхийн олон нийтэд түгээн танилцуулгажээ. Тусгай хуралд оролцогчдод ханд Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга илгээлт явуулсан юм. Илгээлтийг Монгол Улсын ерөнхийлөгчийн соёл шашны бодлогын зөвлөх хулан уншиж сонирдуулсан байна. Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга илгээлттэй дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурлын зочин төлөөлөгч эрхэм хүндэт яруу найрагчид уншигч та бүхний амгалан айлтгая. Байгалийн ноён санаа ба хүмүүний сэтгэлийн байгаль агуулгын дор болж байгаа Монгол дахь яруу найргийн өдрүүд хийгээд дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурал Данзаравжаа олон улсын яруу найргийн наадам нь өнөөдөр манай гариг дэлхийг хийгээд хүн төрөлхтний өмнө тулгараад буй байгаль экологи хүний сэтгэл хоёрын хоорондох оюун санааны маш нандин холбоо шүтэлцээг хөндөж байгаа нь чухам 21-р зууны хүн төрөлхтөнд тулгараад байгаа амин чухал асуудал мөн. Өнөөгийн дэлхийн ертөнцид нийгмийн хөгжлийг ойлгох ойлголт гэх програмчлал гэж эдемс өмч хөрөнгийн үйлдвэрлэл технологийн дэвшлийг л хүний оршихуйн шийдвэрлэх хүчин зүйлс болгон шүтэж буй цагт үгийн урлагийн чанарыг танин мэдүүлэх яруу найргийн бурханлаг өвдөс чадлыг хүмүүст мэдрүүлэх нь нэн чухал байна гэжээ. Монгол дахь дэлхийн яруу найргийн өдрүүд арга хэмжээнд мөн Данзаравжаагийн нэрмжит олон улсын яруу найргийн наадам Дорногов аймгийн Хамрын хідэд болох юм байна. Европын холбоо төлөөлөгчийн газраа Улаанбаатар хотод байгуулна. Европын холбооны төлөөлөгчийн газрыг Монгол улсад байгуулга түүний эрх ям ба дархан эрхийн тухай Монгол улсын засгийн газар Европын холбоо болон Европын атомын эрчим хүчний нийгэмлэг хоорондын хэлэлцээрийн төслийг хэлэлцэн дэмжээд гадаад харилцааны сайд мөнх оргил гарын үсэг зурхыг зөвшөөрлөө. Европын холбоо нь өөрийн бүрэн эрхт дипломат статустай төлөөлөгчийн газраа Монголд байгуулах шийдвэрээ өнгөрсөн сарын 20-нд гаргасан байна. Ингэснээр Европын холбоо дэлхийн 140 орнд дипломат төлөөлөлтөй болох юм. Европын холбоон төлөөлөгчийн газрын тэргүүнээ энэ оны 9-р сард багтаан томилж үйл ажиллагаагаа 2018 оны 1-р сарын 1-ээс эхлүүлэхээр төлөвлөд байна. Эхний ээлжинд тус төлөөлөгчийн газрыг Улаанбаатар дахь Италийн элчин сайд яамны байранд ажилуулах юм байна. Дараагийн мэдээ. Сүүлийн үед хууль бус алт олборлох үйл ажиллагаа гарах хандлагатай байгаа юм а. Тодорхойлбол нөхөн сэргэлт хийх тендер авсан хувийг нь аж ахуй нэгжүүд нөхөн сэргэлт хийх нэрээр алт олборлож байна гэх мэдээллийн дагуу аймгийн засдаргын захирамжийн дагуу хяналт шалгалт явуулж үйл ажиллагааг нь таслан зогсоожээ. Увс аймгийн засдаргын захирамжийн дагуу тариалан хяргас түргэн өмнө говь сумын зарим нутагт зохих зөвшөөрлгүй хууль бусаар газрын хэвлэлийг хүндсэн алт олборлох ажиллагааг эхлүүлсэн аж ахуй нэгж төрийн бүс байгууллага нөхөрлөл иргэдийн үйл ажиллагаанд хяналт шалгалт хийх улмаар таслан зогсоож алавдан буулгах ажлын хэсэг байгуулагдана тус суманд ажиллажээ. Засдаргын тамийн газрын дарга Бат Жаргал удирдуулсан ажлын хэсэг хяргас тариалан өмнө говийн чиглэлд ажиллаад ирсэн. Энэхүү ажлын хүрээнд хяргас суманд ичээдийн голд үйл ажиллагаа явуулж байсан алтны уур хааны үйл ажиллагаагаар цэцэж зогсоосон мөн цагаан түнг гэдэг газар үйл ажиллагаа явуулж байсан Цэримбатум компанид зөвлөгөө заавар өгсөн байна. Мөн тариалан сумын бургастай нээрэн бор хавцал өмнө говь сумын орлогын голын чиглэлд хууль бусаар алт олборлох үйл ажиллагаа явуулж байсан 4 компани 10 гаруй нөхөрлөл төрийн бүс байгууллагуудын үйл ажиллагааг зогсоож арга хэмжээ авсан бөгөөд бичил уурхай эрхлэгчдэд аюулгүй ажиллагаа байгаль орчны чиглэлээр заавар зөвлөгөө өгч хугацаатай албан шаардлага өгч ажилласан байна. Сонгон шилрүүлэлтээр нөхөн сэргэлтийн үйл ажиллагаа явуулна гэж зарласан байгаа. Тэрнийхээ дагуу тодорхой газруудад үйл ажиллагаа сонгон шилрүүл зарласан боловч нөгөө хүмүүс нь нөгөө тендерийнхаа үндсэн утгаас нь зөрж ашигтмалын олборлох үйл ажиллагаа явуулсан учраас тэрнийхээ дагуу бол аймгийн засдаргын А380 тоод захирамжаар ажлын хэсэг байгуулагдаад тэрний дагуу бид нэр Увс аймгийн Хяргас түргэн тариалан өмнө говь гэсэн сумуудаар яваад үйл ажиллагааг таслан зогсоогоод хурж ирлээ. Тэгээд үйл ажиллагаа таслан зогсоод бол улсын байцааны агчийн актыг аль биесээр бол үйл ажиллагааг зогсоож талстаж тэгээд тэрийг бол хууль юуны ийм хуулийн дагуу ингэж явах ёстой шүү гэдэг зөвлөгөө зөвлөмжийг өгөөд тэгээд бид нэр хурж ирлээ. За ерөнхийдөө бол тухайн компаниудын угаах төхөөрөмжийг лацсан байгаа. Угаах төхөөрөмжийг лацсан гэдэг бол тухайн компаниуд бол ямар нэгэн юу байхгүй. Тэгэд хоёрдугаар трейлер буюу нэг зөөвөрлөг юм тооны төхөөрөмжөөр ирдэг учраас тэднийг бол нэг тодорхой хугацааны дараа бол та бүхэн энийг хугацааны дотор энийг зөөвөрлж авч явах ёстой шүү гэдэг бол албан мэдээллийг өгөөд тэр албан мэдээлэл дээр бол бүгдээрийн хүлээж авсан компани захирлуудаар нь гар сургуулаа тэгээ хүргэсэн байна.
Нөхөн сэргэлт хийх тендертэй ялж үйл ажиллагаа явуулж байгаа компаниудын үйл ажиллагаанд байнга хяналт тавихгүй бол энэ мэтээс сэргээх биш харин ч сүйтгэж байгаа явдал гарахгүй гэх баталгаа алга байгаа юм а. Дараагийн мэдээ. Улаангон политехник коллеж Швейцарын бизнес оюутны байгууллагын хамтын ажиллагааны хүрээнд тус байгууллагын 4 оюутан Улаангон политехник коллежийн багш ажилчдын хүүхдүүдэд англи хэлний сургалтыг 4-7 хоногийн турш явуулсан байна. Өнөөдөр тус сургалт албан ёсоор өндөрлөлөө. Улаангон политехник коллеж Швейцарын бизнес оюутны байгууллагатай хамтын ажиллагаатай. Хамтын ажиллагааны хүрээнд тус байгууллагын гишүүн багшийн мэргэжлээр суралцдаг 4 оюутан манай аймагт хүрэлцэн ирж Улаангон политехник коллежийн багш ажилчдын хүүхдүүдэд агсан шатны мөн 16-17 насны хүүхдүүд бага болон дунд ангийн хүүхдүүдэд 3 төвшний англи хэлний сургалтыг 4-7 хоногийн турш амжилттай зохион байгуулжээ. Сургалтанд 60 гаруй хүүхэд хамрагдсан байна. And we're all from 21. Сайн байцгаана уу? Намайг Марлин гэдэг. За энэ бол миний хамт ирсэн оюутнууд байна. Кристина, Табия and Мауро. За бид нар Швейцараас ирсэн. Тэгээд Швейцарын оюутны Pieces гэх байгууллагын оюутнууд байгаа. Тэгээд Улс аймгийн Улаангон политехник коллеж дээр 4-7 хоногийн турш англи хэлний зуны сургалтыг зохион байгуулж байгаамаа. Кристинагийн хувьд болохоор агсан төвшний сургалтыг зохион байгуулсан. Харин Мауро болохоор 16-аас 17 насны хүүхдүүдийн сургалтыг зохион байгуулсан. Харин Табия, Марлин хоёрын хувьд болохоор бага ангийн буюу дунд ангийн сурагчдад англи хэлний сургалтыг 4-7 хоногийн турш зохион байгуулж байна. 10 to 14 years old, and Tabia has the youngest ones, the beginners. And we also took videos of them in the beginning. Сурагчдад маань маш их ахиц гарсан гэдэг нь бол харагдаж байгаа. Тэгээ сургалтынхаа ихэнд бид нар хүүхдүүдээс бичлэг авсан байгаа. За тэдний англи хэлний төвшөнд ямар байгааг мэдэх зорилгоор бичлэг авсан. Тэгээд өнөөдөр бас сүүлийн өдөр болохоор тэр бичлэгийг ахиж авч үзээ сурагчид маань ярианыхын чадвар хэр ихч вэ гэдэг талаар харьцуулж үзсэн. Тэгэхэд үнэхээр гайхалтай амжилт гарсанд нь бид бүхэн баяртай байгаа. Ялангуяа ярианы чадвар нь ахис нь харагдаж байна. Especially in speaking. Хутулбur 1-р сургуулийн 5-ын В ангид сурдаг. Би энэ сургалтанд бол 3-7 хоногийн хугацаатай явсан. Энэ явж буй хугацаанд би бол үнэхээр их юм олж мэдэж шинээр сурсан. Хүнтэй мэдчилж өөрийгөө танилцуулах. Тэгээд англи хэлний 26 цаг байдаг. Тэр цагнуудаас 3 цагийг нь би мэдэж авсан. Тэр нь бол яг одоо болж байгаа үйл өнгөрсөнд нэг удаа болсон бас ирээдүйд болох үйл гэсэн 3 нэртэй цагийг өгч авсан. Hello, my name is Amrza. I'm 9 years old. I'm from Mongolia. Багш нарын хувьд Монгол хүүхдүүд хэл сурах авьяастай багшийн заасныг маш хурдан сурч байгааг хэлж байсан юм а.